Хуурдуулаад жоохон сууцгаагаарай. Одоо ингээд энэ бас нэг хурлын цаг болчихж байгаа учраас би ингээд ийш нь хөдлөх гэж байна. Одоо бид нар бол их торгон мөч дээр байгаа. Түрүүн та нартай хэлсэн. Өчигдөр Тэгэхээр өчигдөр бол сургууль эрдмийн зөвлөл хуралдаад, удирдах зөвлөл хуралдаад сургууль бүтэц дүрмээ өөрчилсөн. Бүрэлдэхүүний таван сургуультай болж байгаа. За, ингээд захидлууд томилогдоогүй. Одоо сургууль бол бас одоо энэ шилжилтийн үед бүтэц юмаа өөрчилж явахгүй болохгүй байгаа. Та нар мэдж байгаа, ингээд энэ том сургууль дотроо бол их олон танхимтай. За, энэ дээрээ бол өнөөдөр арайхан бэхжиж амжаад энэ 250 оюутантай таван факультеттэй. Тэгэхээр сургууль бол бүрэлдэхүүн сургуулиудын бүтцийн шилжээд, тэгээ сонгодог хөгжмийн мэргэжлийн сургууль гэдэг нэгдүгээр ангиас бүр тэр доктор, магистр, доктор хүртэл хариуцдаг үндэсний хөгжмийн мэргэжлийн сургууль, бүжиг циркийн мэргэжлийн сургууль, ерөнхий боловсролын сургууль, хөгжмийн ухаан зуулаачийн сургууль гэдэг ийм бүрэлдэхүүний таван сургуультай болж байгаа. Тэгэхээр энэ бол илүү одоо хөгжил дэвшил рүү хурдан очих, бүх юм эзэнтэй болох, давхардал үүсэхгүй байх энэ гээд ийм бүтцийг шилжиж байгаа. Тэгээд он гараад одоо сар ширийн дараа бол нээлттэй тендер зуруулаад бүрэлдэхүүн сургуулиудын захирлууд тодорно. Өнөөдөр та нартай манай энэ зарим деканууд, танхимын эрхлэгч манай үйлдвэрчнийхэн та нартай бас баяр хүргэсэн. Ер нь манай ахмадууд бол бидэндээ хүлэг жишээ үзүүлж байгаа. Өнөөдөр бол манай Сандаг багш ингээд сайхан номоо гаргачихсан байна. Энэ номыг бид нар бас уншина, судална. Оны өмнөхөн Шараа багш маань 2 CD гаргасан, 80 насныхаа ойд тэмдэглэсэн. За, ингээд бүтээл ер нь та нар маань их ариунтай байгаа шүү дээ. Бид шиг туршлага авч байгаа. Ингээд та бүхэндээ бас дурсгал болгож манай ерөнхий эрдмийнхээ энд эхэлчээд байгаа. Тэр жижигхэн аяга чинь бол цэвэр алтан аяга шүү. Сургууль дотроос алтны уурхай олдсон. Тэгээд цагаан сараар та бүхэн маань тэр аягаа сайхан хэрэглүүл ингээд дотор нь сургуулийн лого байна. Ингээ харахаар. За, тэгээ хааяа бас нэг онгод хөдлөөд нэг 20 г татмаар байвал ингээ барих тоолонд чинь сургууль чинь санагдана, хамт олноо дурсна гэж одоо бас бэлгэшээр бодож та нартай ийм дурсгал бэлдсэн байгаа. Тэгээ сар шинэдээ сайхан шинэлээрэй. Манай дэд захирал Ариунаа захирлыг мэдж байгаа шүү дээ, тий? Урд нь бас манай ажиллаж байсан. Одоо дахиад сургалт эрдэм шинжилгээ хариуцсан дэд захирлаар ирээд ажиллаж байгаа. Ариунаа захирал маань, Болроо дарга маань бид нар та хэдтэй хамт жоохон дуулж хурдаж одоо байна. Би ингээд хуралтай учраас ингээд уучлалт гуйгаад ингээд хөдлөлөө, сар шинэдээ сайхан шинэлцгээгээрэй.